нэгдсэн нэг тогтолцоогоор хязгаарладаг болоо гэсэн ийм юм асуудлуудыг бол гэмтрийн тухай хувьд бол тусгаж, төслийн тухай хувьд тусгаж цааглаж өгснөөр энэ бол нийгэм дээр илүү их ач холбогдолтой. Харин зарим нэг хүмүүс хэд туйлширч хууль зүйн шинжилгийг эсэргүүцэж байгаа нь буруу гэж үзэж байгаа ч тэд илэрхийлсэн юм а. Нийслэлийн 45 хороо цэцэрлэггүй 15 хороо сургуульг улмаас 25,000 гаруй хүүхдүүд цэцэрлэг сургууль хамрагдаж чадахгүй байна. Энэ нь манай улсын 25,000 бяцхан иргэн үндсэн хуулийн заасан сурч боловсрох хэрэгэ эдэлж чадахгүй байна гэсэн үг юм а. Нийслэл 100,000 орчим цэцэрлэгийн насны хүүхдүүд бүртгэлтэй байдаг байна. Үүнээс 75,000 орчим нь цэцэрлэгт хамрагддаг бол үлдсэн 25,000 хүүхэд сургуулийн өмнөх боловсролд хамрагдаж чадахгүй байна. Тодорхойлбол нийслэлийн 45 хороо цэцэрлэггүй 19 хороо сургуулийн улмаас 25,000 гаруй хүүхдүүд цэцэрлэг сургуульд хамрагдаж чадахгүй гэртээ хүмүүжиж байна. Инженеэр Монгол улсын үндсэн хууль заасан иргэдийн сурч боловсрох хэрэг зөрчигдсөөр байгаа юм а. Энэ 34 объектаас бага сургууль цэцэрлэгийн зохицуулалт гэдэгээр 16 байгууламж байна. Үлдсэн яг нийслэлийн төсөлөөр үзэх 22-оос үлдсэн 6 нь бол сургуулийн 2 өргөтгөл, 4 цэцэрлэг байж байгаа. Улсын төсөө шилж ирсэн 12 объектаас нэг нь спортын зал байгаа. 8 цэцэрлэг, 4 сургууль байж байгаа. Тэгээд үлдсэн тэр ажлууд нь бол угаасаа зөвхөн график шатны ажиллаар хийгдэв. Иймхүү Монгол улсын бяцхан иргэдийн сурч боловсрох хэрэг зөрчигдсөөр байна. Цэцэрлэггүй сургуульгүй хороогоороо цонгн хайрхан баян зүрх төрөөг тэргүүлж байна. За өнөөдөр ер нь бол сургууль цэцэрлэгийн хүртэмжийн асуудал бол үнэхээр туйлын хүндрэлтэй байгаа асуудлын нэг гэдэг бол гацаа байхгүй юм ба. За ер нь бол нийслэлд нэг 100,000 цэцэрлэгийн насны хүүхдэд байдаг. Үүнээс бид нар өнөөдөр нэг 75% хамруулж чадчих байгаа. Тэгэхээр бол 25,000 хүүхдэд цаана хамрагдаж чадахгүй байгаа. За энэ нь бол голчлон цонгн хайрхан дүүрэг баян зүрх дүүрэг дээр илүү одоо түлхүү байдаг. Харин 2014 он нийслэлийн хөрөнгө оруулалтаар 27 цэцэрлэг бага сургууль барихад 27 тэрбум төгрөгийг зарцуулахар төсөлжээ. Өнгөрсөн хугацаанд боловсрол соёо шинжилгээ ухааны яамнаас цэцэрлэг сургуулийн байрлал байгууламжид баггүй хөрөнгө төсөлсөн ч газрын маргаан өртөг нэмэгдсэн шалтгаанаар өнөөдрийн хүртэл баригдлгүй 4 байрлалыг нийслэлийн боловсролын газар шилжүүлжээ. Ингэснээр нийслэлийн хөрөнгө оруулалтаар 27 цэцэрлэг 18 бага сургууль энэ жил баригдах юм а. Харин цэцэрлэг сургуулийн нийслэлийн 45 хорооны иргэд 27 тэрбум төгрөгийн өртөг хи цэцэрлэг сургууль баригдахыг хүлээхэд үлдэж байна. Тод мэдээнд баяр утгын бэлгүүм мэдээлэлээ.